Тэнгэ зэвэрдэггүй ган дамжуулагч ялтас хэлбэртэй электрод нь аппликатораар арьсны үрчлэгийг вакуумжуулан өндөр үр дүнтэй үйлчлэл үзүүлдэг. Physiomed гиролипоскопийн төхөөрөмж нь олон технологиг ашигладаг. Тухайлах юм бол импульсийн цахилгаан өдөлт, крио болон вакуум технологиг тус тусад нь дарааллуулан ашиглана. Эдгээр технологийн хослосон үйлчлэл нь арьсны хэд хэдэн өвчин ангаах үр дүнтэй юм. Импульсийн цахилгаан өдөлт маш бага цахилгаан гүйдлийг ялцсаар дамжуулах үед дохио эхлээд арьсанд нэвтэрч дараа нь холбогч ид цусны системд ингээд эцэст нь өөхөн давхрах болон тунгалгийн системд нэвтрэн эмчилнэ. Кролипоскоп эмчлэх хэсэгт ухаалаг төхөөрөмжийн терминалаар даралт үүсгэж дараа нь эрчимтэйгээр хөргөх замаар ажилдаг бөгөөд тухайн биеийн хэсгийн өөхний эдэсэд нөлөөлж арьсыг эмчилнэ. Вакуум вакуум толгойн тасралтгүй үйлчлэлээр арьс зөөл нөр сарагдаж дараа нь тэнийдэг. Үний үр дүндээ цусны эргэлт сайжирч, арьсанд орох цусны эсүүдийг дижээлэр хангадаг байна. Түүнчлэн хорт бодис илүүдэр шингэнийг гадагшлуулна. Мөн эмчилсэн хэсэгт шинээр коллаген үүсэх явцыг дэмждэг. Энэхүү аппаратын эмчилгээний үр дүнгээс одоо танилцуулъя. Арьсны унжилт сулралт буюу өгзөг, гой, хөвлий, гар нүүр, үзүүний хэсгийн арьсны сулралыг багасгана. Мөн биеийн өөхний хэмжээг бууруулж, зэлүүлийг тарилгана. Өөх саруулах мис заслын өмнө болон дараа энэхүү аппаратанд ороход тохиромжтой юм. Physiomed аппаратын нэг удаагийн оролтоор өөхний эсийн 20-30% устгах боломжтой. Та 1-2 удаагийн эмчилгээний дараагаас үр дүнг шууд мэдрэх боломжтой бөгөөд биеийн 2 өөр хэсэгт нэгэн зэрэг эмчилгээ хийх боломжтой учраас та өдрийн цайны цагаараач эмчилгээнд орж болно.